хаан уус харшины баяртай холбогдуулан Айдуу классын маань баярын болон түүхийн холбоотой асуултуудыг бибинээсээ асуух болно. Би ямар түүхийн багш юу юм? Ардчлал хэдэн онд гарсан? 1921 он. Энэ тацаан нэг иймэрхүү юм хийж байгаа. Баглаад. Ямар ч тач эртээр үеэс таач л та. Хөр хүннийг үеэс ахуулаад юм болоо. Богтааны үеэс гэсэн баха. Сансарыг юу? Нэр бүр ингээ он тоолол хэлэх юм уу? Арчлал гарч ирээд гисэн болоо. Арчлал чи 21 онд гарч ирсэн шүү дээ 1921 он. Би бол тэгж бодож. Арчлал гарахаас өмнө угаасаа манайх чинь манжин дарлал байсан шүү дээ. You what? Чингис хаан төсөөд арай бишлэмээр зааж гараа. Төрсөн. Онгс чи төрсөн. Мэдгүй. Чингис хаанаас өмнө бол намрын үйлрэлд цагаан сарыг хийдэг байсан. Тэгээд Чингис хаан их Монголыг ингээд юу ячаад үүсгэн байгуулад тэгээд ингээд ер нь бол ингээ хаврын үйлрэлд хийх нь зөв юм байна гэж. Зааж та 1206 онд Чингис хаан нөгөө их Монгол улсаа байгуулад тэг яг тэрнээс хойш цагаан сар тэмдэглэжсэн гэж сонссон баха. За 1200-аад оны бас цагаан сарын байрыг өргөн дэлгэр тэмдэглэж эхэлсэн байхаа гэж бодож байна. Өнөөдөр эвлэлтэн нэгдвээс мэдхгүй чадахгүй зүйл үгүй бөгөөд гэж ярьдэн штэ. Сүхбаатар ч юм. За ямар хувьсгал байсан бэ? Юуны төлөө? Би ямар тэнд байсан юм шиг яриад. Сүхбаатар ч юм чи? Гэмэр даа. Сүхбаатар. Сүхбаатар жанжин. Жохон байхад ч юм уу зургатаар гардаг байсан штэ угаасаа. Чойдсон. Манай Сүхбаатар жанжаа ах удирдаа. Сүхбаатар жанжин. Ардын хувьсгал нь 1921 онд Монгол болсон нийгэм улс төрийн хувьсгал бөгөөд Монгол улсын тусгаар тогтнол ард түмний эрх ашигыг хамгаалах зорилготой байсан. Энэхүү хувьсгалыг голчлон удирдсан хүн нь Жанжин Сүхбаатар юм. Чингис хаан зураг үздэг байсан бол гладиатор гэхгүй. Өөр орны баатруудын тулааныхан те Ямар кино доо. Saving Private Ryan. Дэлхийн 2 дугаар дайны талаар кино. Мантухай цэцэн хатан. Энэ чинь миний ач охин шүү дээ гэж юм. Ер нь Shawshank Redemption гэсэн баг. Тэгээ мань бас ер нь шилдэгүүдийг сонгож үзэх гэсэн юм болоо да тий. Би бүр энийг бодоод байгаа зэ. Төрөөнөөс хойш 50 Shades of Grey байх байсан баг гэж бодож байна. 50 Shades of Temujin гэж мэгээд. Squid Game гэж ярьсан хүн байгаад л хата бодлоо тий. Өөрөө тэгснэ Squid Game хийж мэдсэн тий ингээд олдсон улсуудынхаа хүмүүсийг ингэж оролцуулснаа тий. Нэг хүний амь нэг хонь тий. Тэгэл нэг гладиатор үздэг гэсэн юм байсан бол тиймэрхүү юм үзэх байсан байлгүй дээ. Яагаад? Одоо яах вэ тэгэл энэ тацаан нэг иймэрхүү юм хийж байгаа гэж харсан. Өөрөө том юм чинь. Зинийстэ бодож байгаа юм шүү дээ. Мөрлөн нийт баялагийг махан хоол хүмсийг Эдгэж тижилийн хамгийн хэрэгтэй юмуд агуулсан гурил. Битүү хоол идэгэл. мэдээж өвлийн нөхцөл байдалд нүүдэлчдийн соёлд хамгийн зохицож болох хоолнуудын нэг. Бууз ч өөрөө цагаан өнгөтэй тийм болохоор бууз иддэг юм болов. Битүү болохоор. Нэг их хэмжээгээр нэг хийгээд ингээд тавихад бэлдээ тавихад илүү амархан хоол юм болов. Ингээд яг гээд бууз чимхэл хөлдөөгөө тавьчин. Тэгэл хүмүүс их цуглардаг болохоор тухайн үед галс болгож өгөх хоол учраас бууз гэж бодлоо би сая. Яагаад бууз иддэг вэ? Эн чинь нөгөө нэг угаасаа Аз даяараа л хоол юм да. Хятадч тэр бууз идэн, Солонгос тэр бууз идэн. Цагаан сар чинь оны эхний өдөр шүү дээ. Ер нь бол өмнөх юугаа ингээд баглаад. Окей. Тоолоод гаргаж тавьдаг. За би ажиллагчаар Илтэндээ. Бодон дээр амрах. Тоолдог байсан. Жоохондоо өрдөг байсан юм. Одоо болохоор тушаал дэвшээд чимхдэг. Элдэн чиг, нухан чиг, чимхэн чиг ер нь бүхэл юм хийндэ. Би чимхдэг шүү. Би өргөч хийдэг. Хаяа бас тоолно. Хаяа бас идэнэ. Тийм мөнгө ганц боломжоор оймс хийгээд харчин жоохон гомдолтой. нэг тэмдэглэлийн дэвтэр
Барби энтрийн зураг мурагтай. Тэгээ имээ өгсөн болохоор тэгэл хараад тэгэл энийг л за баярлаа имээ гэл тэгэл бас. Дотор хувцсан. Надаас мөр асуухгүйсэн. Өнгөрсөн жилийн цагаан сараар тий Аймс бандганы цуглуулга авсан. Их гоё юм. Би хамгийн эрэхтэй ийм 3-тай бандаг. Тий 3-тай Аймс. Айлаас одоо бэлэггүй гарах хамгийн сонирхолтой одоо бэлэг юм да. Миний авч байсан хамгийн сонирхолтой бэлэг нэг айл дортой байхгүй юу? Тэгээ 10 дугаар ангийн хүүхдээ. Миний хүү ямар тавигдтыг шууд гэж асуусан. Тэр надад амар юм байсан. Бид нар цагаан сарын баяртай холбогдуулан энэхүү контентыг хийлээ. Та бүхэн таалагдсан гэж найдаа. Сар шиндээ сайхан шилжээрэй. 17 дугаар жарны модон могоо жилдээ илгээрээ их амгалан төрлөөрөө төвшин амгалан та бүхэн минь сар шиндээ сайхан шинэлцгээрэй. Сар шиндээ сайхан шинэлээрэй. Сар шиндээ сайхан шинэлээрэй. Та бүхэн сар шиндээ сайхан шинэлээрэй. За та бүхэн сар шиндээ сайхан шинэлээрэй. Сар шиндээ сайхан шинэлээрэй. Сар шиндээ сайхан шинэлээрэй. Сар шиндээ сайхан шинэлээрэй. Та бүхэн сар шиндээ сайхан шинэлээрэй. Сар шиндээ сайхан шинэлээрэй. Сар шиндээ сайхан шинэлээрэй. Оо хээ.